За бүгдээрээ юу яцгаан Dreamcast-ийн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд энэ удаагийн хичээлээр та бүхэнд After Effects дээр хэрхэн Plexus одоо хэрэгслийг хэрэглэх талаар хичээл орох гэж байна. За тэгэхээр энэ хичээлийг маш олон хүмүүс хүссэн. Тэгээд мессеж нисэхээр байн яваад одоо явуулсан юм болохоор би та бүхэнд бас орохоор боллоо. За тэгэхээр Plexus маш гоё хэрэгсэл бас юмыг бас илүү гоё болох талтай хамгийн сайн. За тэгээд эхлэхээс өмнө хэдүүлээ яг юу хэрэгтэй. За тэгээд тэрийг хий. За тэгээд эхлэхээс өмнө хэдүүлээ энэ блогныг суулгах хэрэгтэй. Maxond үнэгүй байдаг энэ блогныг. За тэгээд энэ чинь сарж агаад тэгээд өөрийнхөө After Effects-ийн plugins гэсэн доторх уулж тавиарай. За яг энэ дээр нь CCD нь байна. CS3-аас дэш энэ байна гэдэг нэг юм байгаа. За тэгээд энийг татаж аваарай. За тэгээд хэдүүлээ өнөөдөр хийх юм бол нэг иймэрхүү. За тэгээд та бүхэн энэ эффектийг нэг дуу клипнээс үзсэн байх. Тэгээд за миний мэдхээр нэг Linkin Park-ийн нэг клипэн дээр нэг энийг маш сайн хийсэн. Бүр 3 хэмжээсээр бүр хийсэн байсан. Тэгээд харин нэг Монголынх дээр болохоор хүн болгоны нэг явуулаад ирсэн болохоор нэг энэ байна. За тэгээд TJ Entertainment-ийн одоо энэ хийсэн клип. За тэгээд уурлахгүй байх гэж бодож байна. За тэгээд сайн харах юм бол Plexus-ийн одоо энэ цэгүүд байгаа харж байгаа. Яг нэг холбож өгч байгаа. За тэгээд энэ цэгүүдийг харахаараа keyframe-лээд өгсөн байгаа харж байгаа. Ямар ч track хийгээгүй. Ингээ keyframe. Зарим дээр нь болохоор track хийсэн. За тэгээд сайн харах юм бол нэг иймэрхүү одоо юм задарсан эффектүүд нь YouTube дээр байгаа. Минийх яг ийм бичсэн. Яг та бүхэнд үндсэн арга барилыг зааж өгнө. Тэгээд YouTube дээр яг энэ хийх хэсгийг одоо зааж өгсөн байгаа. Зарж байгаа. За энэ ингээд жишээ нь энэ track хийсэн байна. За тэгээд жишээ нь энэ зүгээр keyframe-лээд өгсөн юм шиг байна. Эсвэл track юм. За мэдхгүй. За тэгээд нэг иймэрхүү байдлаар ер нь Plexus ер нь их хвчлэн оруулж өгсөн. За юм байна. За тэгээд та бүхэн татаж авсан бол за тэгээд After Effects эхлүүлээд за тэгээд эхэлцгээе. За миний сая хийсэн одоо энэ project энд байна. За тэгээд шинэ одоо composition за уучлаарай. За тэгээд шинэ composition за эсвэл хэдүүлээ put-ч оруулаад өгье. За би тавханд нэг татчихгоор тавьсан байгаа. Зөв Ctrl I гээд nature video. За тэгээд надаа яг энэ тохирох одоо put-ч нь олохж явах хэцүү байлаа. Тэгээд яг хоо энэ дээр байгаа put-ч мэдээч өөрсдөө хийсэн учраас бас яг өөрсдийнхөө хэрэгцээнд тааруулаад гоё хийсэн байгаа. Энийг мэдээж хурдан бас явуулах юм бол илүү гоё харагдана. За тэгтээ яг хоо би тавханд дарга барилын зааж өгч байгаа гэдэг болгоорой. За тэгээд доошогоо тавиад за ингээ боллоо. За бидний одоо put-ч одоо нэг иймэрхүү. За тэгээд эхний хийх зүйл бол төлөө өнгийн одоо grain за энд нэг жоохон grain байгаах. За тэгээд энийг жоохон янзлах хэрэгтэй. За тийм учраас remove дээр өчөөд remove grain. За ингээ тавиад өгнө. За одоо энийг final. За тэгээд noise гэдэг рүү гарч агаад noise reduction. За тэгээд энийг 2. За эсвэл 3 болгоод үзье. За олж байгаа. Тэгтээ нэг 2 бахт хангалттай юм шиг байна. За одоохондоо нэг юм харагдахгүй байх. Тэгтээ та бүхэн яг энийг ингээд ах юм бол нэг одоо нэг тийм noise-ууд нь алгуулж өгсөн байгаа харж байгаа. За нэг иймэрхүү. За тэг өнгийг янзлж өгье. За тэгээд mouse 2 дарж агаад adjustment layer нэг хэдүүлээ lux. За би энэ дээр нэг жоохон lux ашигласан. За тэгээд зарим хүмүүсээс бэлгийн юм ашиглаж өнгө хуургаж мэдтгүү. За нэг тийм хүнсэн. Гэхдээ энэ өнгө хуургах хичээл биш. Та бүхэн ойлгож байгаа бол өнгө хуургах хичээл биш гэдэг болгоорой. Би зүгээр шууд энгийн сүртэй юм байхгүй.
За алийг хэрэглэснээ мартчихжээ. За энэ огт болно. Skin smoother эсвэл за өөр хүснээ сонгож болно та. Би нэг энэ дунд тавцаанаас сонгосон санагдаж байна. За энэ байна. За тэгээд finish. За ингээ боллоо. За тэгээд би show-н дээр curves оруулж өгсөн гэж байна. За curves. За би тэгээд ингэ доошоо. За тэгээд би энэ looks-ийн одоо энэ юуг нэг багссан гэж байна. Show нэг хаана байна? Энэ. За тэгээд энийг би нэг дахиад нэг жоохон цэнхэр байдлаас нь жоохон багасгаж өгсөн. За ер нь арай дээр болсон ба гарч байгаа. Looks-т нэг тийм муу юм байхгүй. Энийг зөндөө хүмүүс хэрэглэдэг. Rejoin-ийн хүртэл ямар нэгэн одоо видео бичлэг хийхдээ хүртэл энийг ашигладаг. Энд ямар ч тийм бэлэнчлэх тийм байхгүй зүгээр байнга хэрэглэдэг юм учраас. За би нэг RBG-г нэг баг зэрэг ингэсэн санагдаж байна. За тэгээд болоо. За тэгээд хэдүүлээ энийг рендерлэх хэрэгтэй. Ягаад гэвэл энэ маш их ачаалал авах учраас. За тэгээд added render queue. За тэгээд энэ detail-ийн өмнө хийжсэн ус гадраа. За тэгээд data руу орж байгаа TIFF. За тэгээд энийг RBG. Окей. За тэгээд хадгалах газраа мэдээ зааж өгөөд дахиад нэг фолдер нээгээд footage гэсэн фолдер нээгээд за тэгээд save. За тэгээд render. За тэгээд хэдүүлээ рендерлж дууссаны дараа за тэгээд хэсэг хугацааны дараа уулзцгаая. За ингээ боллоо. За тэгээд footage import хийгээд за энд байна. За тэгээд энийгээ доошоо татаж тавиад за тэгээд ийм болох хэвээр. За тэгээд энийгээ footage за бид нэр хийсэн юм ямар ч асуудалгүй хөдөлж байна. За одоо хэдүүлээ track хий. За тааруулж байгаа track motion. За тэгээд хэдүүлээ энэ дэр null object. За энийгээ track доогуур зураас 1. За тэгээд яг алийн track хийх үүд гарч байгаад нэг сүртэй хөдөлгөөн байхгүй гарч байгаа. Тийм учраас хэдүүлээ энийг хичээл болох бах. За тэгээд хэмжээг аваад за боллоо. За тэгээ энийг зарим хүмүүс нэг сайн ойлгохгүй бах. Энэ нь болохоор дотруугаа дөрвөлч нь болохоор одоо яг track хийн. Харин энэ гадна талд байгаа дөрвөлч нь хоёр дахь дөрвөлч нь болохоор энэ одоо энэ хязгаараас гарах одоо гарч магадгүй гэсэн за нэг тийм утгатай. Тэгээд нэгсэндээ хамгаалалт гэсэн үг. Энэ гарах гэж оролдвол энэ track-ийн нэгсэндээ дагаж бас хөдөлгөн гэсэн үг. За тэгээ хамгийн ихэндээ авчиад за тэгээ урагшаа. За харж байгаа гадна талын одоо хоёр дахь энэ гадна талын дөрвөлч нь одоо энэ хязгаарлаж өгч байгаа. За ингээ боллоо. За тэгээд edit за хэдүүлээ яг track нэг дээр байгаа гэдгээ батлах хэрэгтэй. За энд байна. За тэгээ окей. За тэгээд apply. XY. За ингээ боллоо. Одоо null object яг ингээд адилхан хөдөлж байгаа харж байгаа. За тэгээд track хэдүүлээ scale за нэг зам багасгая. Энэ арай том байна. За уучлаарай. За тэгээд дахиад нэгийг хэдүүлээ оруулъя. За тэгэхээр хэдүүлээ дахиад нэг null object. За тэгээд track доогуур зураас 2. За тэгээд дахиад нэг track motion. За өшөө хаана гайгүй хөдөлж ийн гэдгийг харъя. За жишээ нь хэдүүлээ энийг авч болно. За тэгээд би жоохон яг энэ хэсгийг. За энэ огт болох бах. Дахиад жоохон жишээ. За тэгээд ихэндээ очиж агаад гин. За тэгээд keyframe. За маш сайн одоо дагж байгаа харж байгаа. За боллоо.
edit track 2 болж байна. Apply. За тэгээ scale бууруулад жоохон төлөөс дэлгэцээ жоохон цэвэрхэн байлгая. Зааваллаа. За одоо ямар ч асуудалгүй дагж байна. За мэдээж нэг хидийг хідүүлээ хийх болно. За тэгээд энийгээ дахиад хідүүлээ track бууруулаас 3. За footage track motion. За тэгээд шийдвүлээ хаана хийж болох вэ? Хараадах. За жишээ нь энд байгаа энд хийж болно. За тэгээд мэдээж хэмжээг аваад дахиад жоохон том. За энэ болж ах шиг байна. За тэгээд track. За уучлаарай. Хэдүүлээ бас дахиад жоохон. За явж байна. За ямар ч асуудалгүй байна. За боллоо. За тэгээ edit, за track 3 зүг байна. За тэгээ apply xy окей. За дээшээ болгоод s. За энд хэдүүлэнгийнхэн track 3. За ийм байдлаар нэг бараг цагаар нэг 7 8 track юм. За тэгээд би энийг хийж дууссаны дараа тэгээд үргэлжлүүлцгээе. За ингээд боллоо. За тэгээд нийт 6 track хийлээ. За тэгээд өнгөөр нь жоохон ялахыг хүсэж байгаа бол за синхэр ч юм уу, шар ч юм уу. За улаанч байсан ч бол. За нэг юм байна. За тэгээ хэдүүлээ одоо энийг гэрэл болох хэрэгтэй. Энэ track-уудаа. Нэгэсэндээ player new light. За тэгээд spotlight гэдээ гарч байгаа. Хэдүүлээ point light-аар хийн. За тэгээд мэдээж окей гэж дараад энэ гэрлээ одоо энэ track-тайгаа хослуулж өгөх хэрэгтэй. Яг энд байгаа track-таа. Хөдөлгөхөд яг адилхан хөдлөх хэрэгтэй гэсэн. За тэгээд энийг хийх нэг амарх арга байгаа. За тэгээд file script run script all null swapper энэ байна. За тэгээ энэ Google-ээс хагаад үзээрэй зур байгаа. Тэгээд энэ track-уудыг одоо гэрэл болгох нь гэсэн үг. За тэгээд тийш орж байгаад point light за зүг байна. Уучлаарай. За энэ бүгдийг нэвтрүүлж байгаад swap. За тэгээд энэ дээр анзаарснаар зарим track байгаа харж байгаа. Гэрэл хаашаа хөдлөн Plexus яг тийшээ хөдлөн гэсэн үг. За тэгээд энэ дээр болохоор хамгийн ихний одоо энэ хэсэг энэ болохоор зүгээр keyframe-лцэн гэсэн үг. За энийг хэдүүлээ yes. За close. За ингээд гэрэл олчлаа хэдүүлэнгийнхэн track. Энэ зүгээр keyframe-лцэн гарч байгаа. Ямар ч юу байхгүй. Одоо track байхгүй. Угаасаа track хийсэн ч хэрэггүй энэ уус хөдлөхгүй. За тэгээд харж байгаа. Зөв keyframe-ээр нэг гэрлийг одоо хөдлөсөн гэсэн үг. За юм байна. За боллоо. За одоо хэдүүлэнгийнхэн гэрэл яг одоо энэ нэг од шиг энэ юмнууд гэрэл гэсэн үг. За яг хөдөлж байна. За боллоо. За одоо энэ зам дагах одоо яг ингээд урагшаага яг явж байгаа одоо энэ гэрлийг хийцгээе. За тэгэхээр хэдүүлээ нэг cinema-гаар хийн. За энд байна. За тэгээ cinema ахгүй бол би танд энэ одоо их файлын татаж өгөхөөр тавьсан байгаа. Зүгээр шууд нөгөө одоо экспортлсон файлын. За энийг хийцгээе хэдүүлээ. За эхлээд delete. За эхлээд рендерийнхаа settings-ийг хэдүүлээ өгье. За тэгээд 1280 720. За энийг яаж мэдэх вэ гэхээр хэдүүлээ footage руу гарч аваад энд байна. 1280 781 за 300 фрейм за 30 фрейм. За тэгээд нэг үндсэн мэдээллүүд энэ дээр байгаа. За тэгээд тэрнтэйгээ адилхан. За энд 30 байна. За 720. За би нийт 300 фрейм шот хийсэн байгаа. За тэгээд save энэ за энийг даруулъя. За нэг ихний үйлдэл юм байна.
За эхлээд камер хийн. Уучлаарай. За камер. За тэгээ камера тиг хасах 1000. За муу адил энийгээ тиг энтер. За ингээ хэдүүлэн камер ингээ байрлуулчлаа. За одоо энэ дээр хэдүүлээ гэрлээ ээж үгүй. За хаана байна? Simulate emitter. За тэгээд энийг хэдүүлээ 90 градус харуулъя. За тэгээд emitter руу орж аваад Y зааварлаа. За тэг камераасаа холдуулж өгөхөд хангалттай. За минутын камер энэ. Энэ дээд талын хар зураас бол яг хэдүүлэнгийнх нь харагдахгүй хэсэг гэсэн үг. Ингээд дэшиг. За тэгээд эхнээс нь эхлүүлээд. За ингээд хэдүүлэнгийнх нь гэрэл одоо энд явчихна гэсэн үг. За тэгээд vertical миний бодлоор speed-ийг 100-аар за энэ 100 ахт болох байх, энэ 100 байна. За ингээд ийм багт бараг болох байх. За тэгээд хэдүүлээ light энийг хэдүүлээ доор нь оруулаад өгье. Ингээд холбож өгөөд. За тэгээд миний бодлоор энэ байсан байх. За энэ байна show object. За тэгэд энэ хэдүүлэнгийнх нь гэрэл гэсэн үг. Энэ яг After Effects-ийн гэрэлтэйгээ адилхан байгаа харж байгаа. За юм байна. За энэ барагцаагаар нэг 3. За 3 харьцах 3. За нэг иймэрхүү. За болж байна. За тэгэд хэдүүлээ дахиад нэг жоох өөрчлөлт хий. За хараадах. За энэ байна. Turbulence. За тэгэд энэ жоох random хэлбэртэй болгож өгнө. Арай л нэг жоох өөр одоо нэг ийшээ тийшээ болсон хэлбэрээр тийм үү харж байгаа. Сайн харах юм бол. За юм байна. За тэгэд энэ дээр хэдүүлээ одоо tag хийж үгүй. За extreme compositing гэдэг энэ tag. За энийг муу адил доор оруулж өгнө. За ингээ боллоо. За хэдүүлэнгийнх нь одоо export хийх хэсэг ирлээ. За тэгээд save. За тэгээд рендерлэх газраа мэдээж cinema 4D lights гэдэг фолдер үүсгээд за тэгээд TIFF бүү энэ доор энэ хэсэг гарч байгаа. За тэгээд энийгээ бүгдийг чигтлаад After Effects тэгээд save. За тэгээд энэ ийм хэсэг гарч байна. Тэгээд нэрээ өгөө тэгээд сейвлэх хэрэгтэй. За ингээ боллоо. За тэгээд After Effects руу ороод Ctrl I. За тэгээд хэдүүлэнгийнх нь өмнөөс нь за нэг ийм байх хэвээр. За ингээ боллоо. За тэгээд энд нэг render гэсэн фолдер үсээд за энийг устгах чинь хэрэггүй. За ишиг байна. За ингээ бидний одоо гэрэл яг энд ингээд ороод өгсөн байгаа харж байгаа. За тэгээд хэдүүлэнд нь энэ object group хэрэггүй, camera хэрэггүй. За тэгээд зааратах хэдүүлэнд нь null хэрэгтэй. За тэгээд энэ бүх одоо энэ гэрлээ хэдүүлээ энэ null-тойгоо холбож өгнө. За одоогор нэг сони болж гарч байгаа. Тийм учраас хэдүүлээ F4-өө дараад 3D object. За тэгээд доошоо нэгээ жоох хэдүүлээ. Яг хаанаас гарч ирж байгаа хараад. За энэ чинээс. За нэг энэ хавьдахт болох бах. За тэгээд энийгээ scale хийгээд өшөө том болгох хэдүүлээ. Үнэхээр арай өөрөлж харж байгаа. Тэгээд том. Арай том болгоцсон юм шиг байна. За нэг иймэрхүү. Scale гэхээр би S үсгээд харж байгаа санаж байгаа. Энэ ихний үсгээр явна. За нэг ингээд. За нэг иймэрхүү хагт болох бах. За боллоо. За одоо энийгээ бүгдийн Ctrl C гэж хуулж аваад хэдүүлээ Ctrl V гэж дараад. За тэгээд хэдүүлэн гэрэл яг болж байна харъя. За боллоо. Ингээ хэдүүлэн гэрэл яг ингээд гэрэл цогс шиг одоо явж байгаа харж байгаа. За тэгээд бүгдийг нэтгэжүүлж агаад F4 shy
shine за энэ хаа. За тэгээ энийг дарна. Энийг хамраа гаргацсан байгаа нөхөр. За ингээ бүгдийг хаачин. Ингэхээр манай дэлгэц одоо хамаагүй одоо цэвэрхэн болж гарч байгаа. За тэгээ буцаа гаргах эсвэл энийг буцаагаа дараад буцаагаа дарна. За боллоо. За тэгээд solid үүсгэе. Solid. За энийг хэдүүлээ Plexus. За одоо ингээ хамгийн хөгжилтэй хэсэг нь эхэллээ. За энийг энэ дээр мэдээж хэдүүлээ Plexus. За тэгээ хэрвээ та After Effects-тэй плагин суулгаж мэдэхгүй бол тэгээд YouTube дээрээс үзээрэй, хангалттай байх хэрэгтэй. За хэдүүлээ одоо layer үсгэе. За тэгээд layer object гэж харж байгаа. За тэгээ энэ дээр хэдүүлээ нэрээ өгнө. За бидний хөдөлгөхгүй байгаа энэ гэрлэнүүдийг хэдүүлээ track гэдэг нэрээр өгсөн. Track доогуур зураас. Окей. За тэгээд энийг Ctrl D гэж хуулаад одоо энэ хоёр дахь нь гарч байгаа. За тэгээ энийг хэдүүлээ дараачих нь хэдүүлээ light гэдэг нэрээр өгсөн. За тэгээд жоохон энэ point size-ыг хэсгээд үгэй. За одоо Ctrl Shift H. За ингээ бидний Plexus-ийн одоо энэ цэгүүд үүслээ. Одоо яг энэ дээр харах юм бол энэ цэгүүд гэсэн үг. За миний бодлоор энэ одоогор нэг 12 хавцаа байж хат зүгээр ах. За одоо Plexus-д ингээд нисээд ирлээ. За тэгээд одоо юу н асуудалтай нэхэр хэдүүлээ одоо зураасаа үүсгэе гэдэг нэг асуудал гаргаж ирж байна. За тэгэхээр хэдүүлээ render lines. За төр зур энэ хэсгүүдээ хаачи. Энэ бодлоор за тэгээд энэ дээдлийн max number гэдэг нь одоо энэ холбох одоо энэ цэгүүд гэсэн үг. За хэдүүлээ энийг сайхан ингээ холбоод өгөхөөр хэдүүлэнгийнхэн Plexus одоо яг ингээд явж ийн гэсэн үг. За холбох number холбох одоо тоо хэтэрхий их байна. Тийм учраас энийг баргацах нэг 2 багт болох байх. За 2 биш юм байна. За миний бодлоо 5 багтай хат болох юм шиг байна. Заавалж байна. За тэгээд энийг би нэг 260 хавцаа хат болох байх. Зүгээр л энэ яг энэ дугуй одоо энэ хэсгүүд ингээд бие биентэйгаа одоо ингээд наалдж өгч байгаа нэг тиймэрхүү л харуулмаар байна. За нэг иймэрхүү байдлаар. За ингээд боллоо. За тэгээд одоо хэдүүлээ энийг нэг жоохон групплэх үйл ажиллагаанд жоохон орой. За энэ групп 1 энэ групп 2. За заавалж байна. За одоо энэ цэгүүд хэтэрхий том байна. Тийм учраас хэдүүлээ цэгүүдээ жоохон янзлая. За эндээс сангаж байна. За энэ багцаар 5 байхт болох байх. 5 итэрч байна. За 3. За 4 л юм шиг байна. За 4. Зааваллаа. За дараачих нь хэдүүлээ энэ одоо зураас идрээ жоохон өөр болгоё. За жишээ нь энэ хэсэг энэ оруулах хэсэг за ингэ дахиад би жоохон том болгоно. Энэ хэсэг юм. За би нэг энийг л авцгаагдж байна. За тэгээд энэ. За одоо нэг харцгаая. За яг цэгүүд яг зөв явж байна. За тэгээд мэдээж зураасын хэсгийг өсвөл энэ lines гэсэн хэсэг рүү орж аваад мэдээж тооныхоо хэсгээ хэдүүлээ хэсгэж өгөөд line хэсгийг хэсгэж өгөө. За нэг ийм байдлаар. За одоо нэг юм анзаарсан болвол Plexus-ийн яг энэ хэсгээр нэг ийм шилэн хан маягийн юм үсэж гарч байгаа. Яг одоо энэ хэсэг. За тэрийг нэмж өгье. Хэдүүлээ. За тэгээд хэдүүлээ effector энэс сагч байна. За энэ нөха. За тэгээд мэдээж энийг жоох нэг. За боловчлаа. Хан одоо нэг шилэн нүслээ. Тэгтээ хитрхээ том тод угаа харж байгаа. Энийг хэдүүлээ дахиад жоохон богоолоо. За
За тэгээ maximum distance. За энэ зүгээр. За энэ opacity гэдэг энэ гарч байгаа. За энийг хэдүүлээ нэг 20 дээр тааруулчих. За ингээд шилэн хан маягийн зүйл. За ингээд үсэж гарч байгаа. Тэгээ мэдээ жоохон хэсгээд өгөхөд гимгүү. За тэгээ lines руу ороод хэдүүлээ бас дахиад нэг жоохон юм янзлаах. За миний бодлоор би энэ дээр нэг навцаа. За тэгээ offset-ийн хэсгийн муу адил нэг 30-аар нэг авсан. За мэдээж нэг гоё цэвэрхэн байх болно. За тэгээд төлөнгийнх нь тодруулалтын нэг хэсэг хаана байна? За хэдүүлээ line render дахиад нэг жоохон тодруулах. Зааварлаа. Ингээд төлөнгийнхэн Plexus-ийн хэсэг ингээд дуслаа. За. Энийг агаад. За ингээд боллоо. За одоо энэ дээр нэг жоохон glow одоо нэг жоохон гэрэлтэх байдлыг үсгэе. За тийм учраас хэдүүлээд нь optical flares хэрэгтэй. За тэгээд solid op effect video copilot optical flares. За тэгээд энэ миний блог дээр авах хэвээр. Тэгээд үзээрэй. Энэ блог дээр optical flares. За тэгээд хэдүүлээ гэрлэлээр одоо track хийж байгаа гэдэг мэдж байгаа. Ингээ гэрэл ингэж дагуулж. Тийм учраас энийгээ зүгээр track lights. За ингээ бидний гэрэл гараад ирлээ. Энэ. За миний бодлоор scaling 20. За тэгээ option руу ороод clear all ганцхан энэ бах хангалттай. Окей. За тиймээ bright-ийн мэдээ хэдүүл бас багасгаж өгөх хэрэгтэй. За нэг иймэрхүү бах дугаар болох бах. За тэгээд F4 дараад нэг screen. За энэ нэг жоохон хиймэл харагдаж байна. Тийм учраас хэдүүлээ миний scale-ийг өөрөө нь багасгаж өгөөд энд нэг gamma axis гэсэн гэж байна. За энэ арай их төлчих шиг боллоо. Scale-ийг би дахиад жоохон юм. За нэг иймэрхүү багт бараг болох бах 30 дээр. За нэг ийм жижигхэн гэрлүүд. За өсвөл та мэдээж line эдрийн өөрөө тэгээ зохицуулах бах. Зүгээр энэ line руу орж агаад нэг баг зэрэг тодруулалт хийгээд. Мэдээж өнгийн тас болж болно. За юм байна. Тэгэл line арай тодулж өгсөн. За боллоо. За хараадахыг хэдүүлээ ихнээс нь. За боллоо. За одоо мэдээж дахиад нэг жоохон гадна засал. За тэгээд өөр нэг сүртэй байхгүй. За ингээд хэдүүлэнгийнх нь гараад ирлээ. За тэгээд одоо layer new adjustment layer. За тэгээд curves жоохон гэрлийн жоохон Plexus-ийг бас харуулъя. За синхрон гэн. За шуулан гэн. Лонгийн би жоохон багаар. За болж байна. За тэгээд Windows CC болон гадна засал. За тэгээд энийг та бүхэн яг нэг татаж блог мэтэр дээр нэг байгаах. За тэгээд татаад аваарай. За эхлээд CC. За тэгээд grain. Энэ хоёрыг нэмсэн. За тэгээд CC руу орж агаад leaves-ийн хэсэг. Энийг нэг хамаагүй ойлтойгоо санагдаж байна. За
Нэг иймэрхүү байдлаар цагааны би дахиад жоохон буулж өгөөд тинтийг за нэг ийм байдлаар л хийсэн санагдаж байна. За өсвөл дахиад жоохон баярцсан. За ингээ боллоо. За тэгээд нэг би нэг энэ дэр нэг текст маягийн нэг юм оруулж өгсөн байгаа ч байгаа. За тэгээд хэдүүлээ нэг хийцгээе. Animation browse presets. За тэгээд харж байгаа. Program Pass, CC, Support Pass, presets өөр орчиж харж байгаа. За хэдүүлээ text руу оръё. За тэгээд animate in хэдүүлээ бас аль text effect илүү зөвхөмжтэй гэдэг юм үзье. За би энийг сонгосон гэж байна. Энэ дээр хоёр тарчгаад хангалттай. За тэгээ Adobe Bridge ийм учраас маш хэрэгтэй гэдгийг та бүхэн бас хэрэггүй өдрэй гэж бас бодож ирсэн байх. За тэгээд нэгэсэнд After Effects CC-д зөвхөн Adobe After Effects CC Bridge зөвхөн таарна гэсэн үг. CS6 дээр зөвхөн CS6. За нэг ийм байдлаар явна. За ратгая. За би миний бодлоор энэ дээр U keyframe энэ. За тэгээд их сүртэй Ctrl Shift H төлөөс гаргах юм хэрэгтэй. Заавал Dream Paste Mist-ийн тэгээ Adobe After Effects гэсэн дээр баг. Хамаагүй гоё харагдаж байна. За тэгээд ингээ жоохон keyframe энэ хавцаа гаргаж ирээ. За ингээд өнөөдөр хичээл энд хүрээд өндөрлөлөө. За тэгээ бас та бүхэнд маш их таалагдсан байх. Хэрвээ яг энэ шиг юм сүртэй одоо юм задаргаатай хийгээвэл та бүхэн YouTube-ээс Plexus-ийн хичээлийг үзээрэй. Хамгийн ихэнд гарч ирэх хэвээр. Тэгээд тэр нь яг хуучны Plexus 1.4 байхаа. За 1.4-ийн апдейттэйс санагдаж байна. Тэгээ хоёр нь болохоор жоохон бага зэргийн өөрчлөлтүүд жоохон эмх цэгцсэнд орсон. За тэгээд нухаж байгаа та бүхэн ба өөрсдөө хийгээд тэгээд уучруулах байх. За тэгээд дараа дараагийн хичээл хүртэл түр баяртай.